хурлындар эрхэм гүшүүд өнөөдрийн мэндийг хүргэе. За ерөнхий сайдд нэр дэвшиж байгаа хунагийн хүрэлцүүд баяр хөөрөө ажил амжилт хүсэж хэтгэдэн санд тустай гэдгийг ч бодож байна. За би эрүүл мэндийн салбарт ажилтгийн хувьд бас эрүүл мэндийн салбарын тусламжилчлэгэн өнөөгийн байдал айл өрхийн төвшин сум багийн төвшин туйдаа хангалтгүй байна. Энэ талаар бас тодорхой хэмжээний хөтөлбөр хэрэгжүүл эрүүл мэндийн ам бас салбар салбарын мэргэжлүүдтэй хамтарч ажиллаад нэг хөтөлбөр гаргаж хэрэгжүүлэх зүг байх гэсэн саналтай байна. За нөгөө талаар энэ сум баг зарим одоо сумын төвшинд багууд байгаа. Энэ баригдж байгаа эмэлгүүд байгаа. Туйлын хангалтгүй жижиг тендер одоо засгийн газараас тодорхой хэмжээний төсөв хөрөнгө хуваарлагдсан мөртлөө тендер дээр нь ажиллаад нэг чанаргүй жижиг багтаамж муу та эмэлгийн байр байдаг. Хяналт байхгүй амжиргаад хамгаалдаг тэрийг. Энэ асуудлаар нэг анхаарал тендерийн асуудлаар анхаарахгүй бол урдны тендерт холбоотой бид аймгийн засаг даргаыг бас тавуу довсруулж ирсэн. Гэтэл одоо ингээд тухайн засгийн газар хамгаалаад аваад үлдсэн. Одоо ингээд явж байхад харахад ижилхэн төсөвтөө мөртлөө цэцэрлэг яаслы эмэлгүүд юу ижилхэн одоо хэмжээтэй мөртлөө төсөв нь өөрөөр зарим тэрбум төгрөг зарим 400 сая төгрөгийн төмөртлөө яг ижилхэн байрлаг барьдсан төсөв дээр нь ажиллаад одоо ингээд ийм одоо хариуцлага асуудлууд байгаа. Энд дээр анхаарч ажиллаж байгаа хүсэлт байна. За нөгөө талаар одоо Ноёдлын Баян Улгийн аймагт тахал гарсан. Танд бас бид хүсэлт явуулсан. Би яг тахлын голомт дээр ажилласан. Тэр тахлыг би оншилсан байсан. Тэнд ажилласан 94 ажилтны одоо жинхэнэ голомт дээр ажилласан ажилтны одоо сайдын үйлчлэг одоо хөртлөөгөө. Олгосон гэсэн гэтэл одоо ажилчид нь одоо хөртлөө сайдын үйлс авгаа голомт дээр ажилласан ажилчид шүү. Энэ дэр бас та анхаарч ажиллаж байгаа хүсэлт байна. За нөгөө талаар одоо энэ асхтын мөнгөний орд байна. Үеийн засгийн газар ашилтанд оруулна гэдээ ярьдаг. Улс орнд бас ашигтай бас хөрөнгө оруулалт ирдэг юм байгуулга байгаа. Юу орд байгаа. Энийг одоо энэ 4 жилд ашилтанд оруулах тал дээр та анхаарч ажилласаа гэж хүсэлт тавьж байна. Бас би ноголоор сумаас гарсан төлөөлөгч байсан. Бас хүсэлт тавьсан. Тэрийг бас дамжуулж хэлье. Нөгөө талаар хүнсний аюулгүй байдлын талаар ядуунгаа энэ хөдөө аймагуудаар гол тагсан сумууд дээр хүнсний ногоо тариалах тал дээр хүнс хөдөлж хаймтай хамтарч ажиллаад эх орны хөрсөнд ургасан одоо хор багта хүнсний ногоо тариалах тал дээр анхаарахгүй одоо хятадас орж байгаа хүнс бол ихэнх нь одоо зарим нь хортой тийм байдалтай байгаа. Энэ дээр бас анхаарч ажилласаа гэж хүсэлт тавьж байна.